Айлцын унших хэсэг маань манай айлцын шалгалтад яг үндсэн 2 дугаар гол хэсэг болж гарч ирдэг ба энэ маань 60 минутын турш үргэлжилдэг. За бид нар 60 минутын туршид 3 том пассежийг уншаад 40 зөв асуултанд хариулах ёстой байдаг. За тэгэхээр айлцын рейтингийн хэсгийн хамгийн гол зүйл маань бидний одоо 1 цагийн хугацаанд бүх хариулт нь таны гарт байгаа гэсэн. Тэгэхээр та 9 оноогоо гартаа атгаж сууж байгаа юм чинь унших чадвараа сайжруулаад бид нар 9 оноо хэлбэрхэн авах боломжтой хэсэг байгаа шүү. За тэгвэл бид нар 3 төр том пассежийг бүтэн унших шаардлагатай юу гэдэг асуулт гарч ирнэ. За тэгэхээр энэ маань тийм болон үгүй гэсэн хариулт гарч ирж байгаа. Томи апыг татаад гадаадд суралц. За нэгдүгээр хэдүүлээ айлц хөөсөн өмнө би яг аль төрлийн уншигч юм бэ гэдэг тодорхойлох шаардлагатай гэсэн. За тэгэхээр айлцын өндөр оноо авсан уншигч маань ерөнхийдөө бол 2 үндсэн төрөлд хуваагддаг. За эхний төрлийн хүмүүс маань пассажтайгаа ерөнхийдөө үндсэнд нь бүтэн одоо танилцдаг бол нөгөө хэсэг маань шууд таргет руугаа дайрч төсчгийн асуултаа харж авдаг байгаа. Тэгэхээр хэдүүлээ үүнийгээ өөрөө тодорхойлж гаргахын тулд маш сайн практис гэртэйгээрээ би эхлээ пассаж уншаад илүү сайн хариулт авч гэнэ үү? За эсвэл шууд асуултнаасаа хариулт руу орохоор амархан байна уу гэдэг нэгдүгээр тодорхойлж гарах нь хамгийн чухал шүү. За хамгийн чухал мэдэх ёстой зүйл маань англи хэлсэн дээр биднэрт 3 төрлийн уншаа чадварыг IELTS reading маань өөрөө шаарддаг гэсэн. За нэгдүгээр цагийн стратегийг маш сайн зөв тодорхойлж гаргаж ирэх. 2-р асуулт унших уу, хариулт унших уу. За 3-р хэдүүлээ comfort zone-осоо гарцгаая. За тэгэхээр энэ хүү 3 төрлийн чадварыг хэдүүлээ эзэмшчих юм бол ерөөсөө 40 асуултыг олоход маш хялбархан байх болно. За тэгэхээр энэ хүү 3 унших чадварын талаарх мэдээллийг дараагийн видеоноос үзээрэй. Томи апыг татаад гадаадд суралц.